Хэн нь аюулгүй вэ? Энэ харагдаж байгаа гурван залуугийн нэг нь аюулгүй. Та зөв хариултыг олж чадах уу? Эхний залуу юу, хоёр дахь залуу юу, гурав дахь залуу юу? Энэхүү таамар сонирхолтой бөгөөд нарийн төвөгтэй. Мөн хүмүүсийн цөөхөн хувь нь л зөв хариултыг олж чаддаг. Энэхүү зургийг болон ойр орчмыг сайтар нарийн ажиглаад сэжүүрийг олох боломжтой. Та бэлэн үү? Би цагаа явууллаа. Коммент хэсэгт хариултаа бичээрэй. Хариултаа хэлэхээс өмнө яг одоо follow дарж өдөр бүр шинэ таавар хүлээн аваарай. Зөв хариулт бол 3 дахь залуу. Бидний харж байгаачлан тор нь онгорхой болохоор усаар дүүрэх боломжгүй. Тэгэхээр тэр бол хамгийн аюулгүй. Хэрвээ та зөв хариултыг олсон бол танд баяр хүргэе. Буруу хариулсан байсан санаа зовох хэрэггүй. Өшөө олон таавруудыг өдөр болгон оруулах болно. Ингээд тэр хоёр чөтгөрөөс зугтсаар хэсэг гүйлдэж байгаад Куро гэнэт эргэж хараад чөтгөрийн өөдөөс гараа сунгаад тасдуулаад бүтэн зүүн гараа эдүүлчихдэг. Энэ улсын охид хүүгүүд 16 нас хүрмэгц тэдний утсанд засгийн газраас хэнтэй гэрлэх тухай мэдэгдэл ирдэг.